Ардын эмчилгээ бариа заслын сургалтын төв нь Монголын уламжлалт эмчилгээний бариа засалч болон ар цаг нурууны бариа засалч гэсэн үндсэн хоёр чиглэлээр мэргэжил олгох сургалтандаа байнга эрсэлт авч байна. Хичээлийг 30% онол, 70% дадлага хийх бөгөөд сургалтын ном хэрэгсэл, дадлагын анги танхим, материалын базаар бүрэн хангана. Амжилттай төгсөгчдөд мэргэжлийн үнэмлэх сертификат олгож байна. Онол практик хосолсон ийм бариа заслын сургалт явуулж байгаа. За, энэ дээр нэг хэсэг нь бол Японы Юмэхо гэдэг ар цаг нурууны гэж ярьдаг энэ бариа заслын арга байгаа. Нөгөө тал нь уламжлалт бариа засал. Тэгээ уламжлалт ухааны онолын хэсгийг заагаад тэр нь нийллийг за тархи оргилд толгойн бариа, за мөн баган нуруу засах, үе мөчний хөдөлгөөнийг засах гэсэн ийм чиглэлээр бол бариа заслын сургалтаа явуулж байна. Тус сургалт нь 7 хоногийн 6 өдөр хичээллэх бөгөөд 21 хоногийн хугацаанд бүх төрлийн эмчилгээний бариа заслыг нэг бүрчлэн сурч төгсөхөөс гадна бомб, төөнүүр, тархины доргилт, бүтэн биеийн бариа, сувгийн бариа, цэгэн бариа, гоо сайхны эллэг, аарц цаг нуруу, яс тэгшлэг гэх мэтчлэн дорнын анагаах ухааны ойлголтуудыг сурч бариа засалч хүний мэдвэл зохих бүх мэдлэгийг зааж сургана. Сайн байна уу, намайг Уран гэдэг. Би ардын эмчилгээний сургуулийн төв бариа заслын ангид сурдаг. Миний сурсан давуу тал гэх юм бол бариа заслын үндсэн техникийг сурсан байгаа. Мэргэжлийн багш эмч нар хичээл заадаг онцлог давуу талтай. Ардын эмчилгээ бариа заслын сургалтын төвийн боловсон хүчин нь олон жилийн дадлага туршлагатай магистр докторийн зэрэгтэй уламжлалт анагаах ухааны эмч багш нар хичээлийг удирдан явуулж байна. Тэгээд та бүхнийг манай бариа заслын сургалтанд хамрагдахыг урьж байна. Манай хаяг 13 дугаар хороолол, зүүн дөрвөн замын урд автобусын буудлын дэргэд байрлаж байна. Харилцах утасны дугаар 80 17 97 57 85 17 97 57.